Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үхэн Миний функшныг цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Оргилны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айдагууд бол хаварч байна гэдэг. Орой мэнд үзэгчдээ чухлыг шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгч та бүхэн мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна уу? Орхон аймгийн хэмжээнд томоо тус өвчний дэгдэлт нэмэгдсэнтэй холбоотойгоор зөвхөн боловсролын байгууллагын бос бүх төрлийн тоглоомын төвүүд, спортын ордон, за мөн үзүүр үйлчилгээний газрууд гэх мэт хүүхдүүд үйлчлэх боломжтой бүхий л газруудад 2 дугаар сарын 1-ний хүртэл хөл хорой тогтоох захирамжийг хүргүүлжээ. Орхон аймагт томоо төс өвчний дэгдэлт нэмэгдэж бүхий л боловсролын байгууллагуудын үйл ажиллагааг түр зогсоогоод байгаа. Тэгвэл энэ талаар холбогдох албаныхны мэдээлж буйгаар хүүхдэд үйлчилдэг бүхий л төрлийн тоглоомын төвүүд, спортын ордон, үзүүр үйлчилгээний зэрэг бүхий л газрууд эх сарын 1-ний өдрийг хүртэл үйл ажиллагаа явуулахгүй, хүүхдэд үйлчлэхгүй байх тухай захирамжийг хүргүүлжээ. 7 хоногийн байдлаар томоо төсөл өвчний өвчлөл амбулаторийн үйлчлэгээр 17.8% хүрч өмнөх 7 хоногоос 12.8% ихссэн байгаа. За үүнтэй холбогдуулан аймгийн засаг даргын дэргэдэх ажлын хэсэг хуралдаж аймгийн засаг даргаар 0.2 тот захирамжийг гаргасан. Энэ захирамжаар бол ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг өмчийн хэлбэр харгалзахгүйгээр 21 хоногийн хугацаанд бол түр зогсоосон байгаа. За мөн үзэр үйлчлэгээ болон цахим тоглоомын газар олон нийтийн арга хэмжээнүүдийг бол 14 хоногоор бас түр хязгаарсан байгаа. За үүнтэй холбоотойгоор бол 0-5 насны хүүхдийг гэртээ харж байгаа эцэг эхчүүдэд болохоор төрийн байгууллагуудад болохоор цалинтай чөлөө олгох, хувийн хвшлийн байгууллагуудад болохоор асран хамгаалж байгаа асран хамгаалагч нарт цалинтай чөлөө олгохыг уриалгыг бол захирамжин дээр тусгасан байгаа. За үүнтэй холбогдуулаад манайхаас бол өрхийн эрүүл мэндийн төв, бүсийн ажиллагаа эмчилгээний төвийн хүүхдийн амбулаторийн хэсэг, за хувийн хвшлийн хүүхдийн эмнэлгүүдийг уртсгсан цагаар ажиллаулж байгаа. За хүүхдийн хувийн хвшлийн эмнэлгүүд маань бол том төст өвчнөөр өвчлсөн хүүхдүүдэд бол үзлэгийн үнээсээ бол 5,000 төгрөгөөр хямдруулж үйлчилж байгаа. За ийм учраас одоо том төс өвчлөл маань болохоор H1 хүрээний H1N1 вирус бол эргэлтэнд орсон явж байгаа. Энэ вирусын одоо онцлог тал маань бол хүүхдийг бол өндөр халуурах богино хугацаанд одоо хатгаа болж хүндрэх эрсдэлтэй байгаа учраас эцэг эхчүүд маань одоо хүүхдүүдээ том төс өвчнөөс урьдчилан сэргийлэх шаардлагатай байгаа. За инхийн тулд бол хүүхдүүдээ олон нийтийн газруудаар аль болох авч явахгүй байх, дулаан хувцлах, илчлэг сайтай хоол ундаа өгөх, за гарын ариун цэврийг сайн сахих, гараас маш сайн угаах болон бусад зөвлөгөөнүүдийг өгж байгаа. Мөн төрийн байгууллагуудын хүн хүч дутмаг байгаагаас зөрчилд тавих, хяналт хүрэлцээ муутай байгаа бөгөөд иргэдийг энэ талаар зөрчилтэй үйл ажиллагаа явуулж буй. Аж ахуйн нэгж байгууллага хувь хүмүүсийн мэдээллийг холбогдох албаныханд хүргүүлж, төртөөгөө хамтран ажилдаг байхыг уриалж байна. Өрхийн эрүүл мэндийн төвүүдийг уртсгасан цагаар ажиллаулж байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвүүд маань 8-аас 20 цаг хүртэл цайны цаггүй ажиллаж байгаа. За үүнтэй холбогдвол эрүүл мэндийн сайдын тушааллын дагуу эрүүл мэндийн газраас өрхийн эрүүл мэндийн төвийг гэрийн эргэлт рүү бүрэн шилжүүлсэн байгаа. Тэгэхээр эцэг эхчүүдэд уриалахад бол эрүүл болон хүчтэй хүүхдүүдэд үзүүлэх тохиолдолд өрхийн эрүүл мэндийн төвийнхэн дуудлагын утсаар дуудлага өгч үзүүлээрэй. За мөн 2 дахь арга хэмжээ нь болохоор дархлаажуулалт бол өрхийн эрүүл мэндийн төвүүд рүү бүрэн шилжүүлсэн байгаа манайхаас. За үүнтэй холбогдуулан эрүүл хүүхдүүд дархлаажуулалтанд ордог учраас 21 хоногийн хугацаанд дархлаажуулалтанд хамрагдж байгаа хүүхдүүд маань зөвхөн хагасаа өдөр өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр дархлаажуулалтанд хамрагдах юм шүү гэдгийг уриалж байна. Бүх сургуулиуд за энэ үзэр үйлчлэгээ явуулдаг улсын байршуулах эрдэнэ төлөвлөрийн спорт одоо хангард спорт ордон зэрэг газруудад бол чиглэлүүдийг хөргүүлсэн байгаа. Энэ дээр бол хүүхдүүдийг хамруулсан одоо үзэр үйлчлэгээ дугуулын секцүүдийг бүрэн одоо зогсоох. За энэ хугацаанд бол сургууль цэцэрлэгүүдийн гал тогоо за юунуудыг бол бүрэн аривтгалд хамруулах. Дээрээс нь PC тоглоомын газрууд, цахим тоглоомын газруудыг ажилуулахгүй байх. Энэ дээр баг сум одоо сургуультай хамтарсан одоо сэргүүл гаргаж ажиллаж байгаа. Сар шинийн өмнөх гэр хорооллын хог ачаалт эхэлжээ. За тодорхойлбол одоогоор уртын гол, яргуйт, аршаанд, цагаан чулуут багуудад уртсгсан цагаар хог ачаалтыг хийж байгаа юм.
Сар шинийн баярын өмнөх гэр хорооллын айл дүрхүүдийн хог ажилд энэ сарын 2-ны өдрөөс эхэлсэн. Одоогийн байдлаар даваат, шанд, их залуу, наран багуудын хог ажилтыг хийж гүйцэтгэсэн байна. За сар шинийн баярын өмнөөс хог ажилтыг 100% хийж гүйцэтгэхээр 3 баригад уртасгсан цагаар ажиллаж, 3 баригад уртасгсан цагаар ажиллаж байгааг хот огжуулах газраас мэдээлж байна. За тиймээс иргэд харьяа багуудаас мэдээлсний дагуу хог хаягдлаа аль болох битүүмжлэн гаргаж өгөхийг сануулж байна. За гэр хорооллын хог хаягдлыг цагаан сараас өмнө ачихын тулд бид нар 1 сарын 2-наас эхлээд ачиж эхэлсэн. За 3 баригад явж байгаа. За одоогийн байдлаар бол даваат, шанд, их залуу, наран багуудын бол хог хаягдлыг ачаад дуусчаад байна. Яргуут баг, цагаанчлууд баг, аршаант багуудын хогуудыг бол ачаад эхэлсэн. Яргуутын багийг бол 60% ачиж байна. Аршаантыг бол 50% ачсан байна. Наран багт бол ачигтаад 2 хоног цагаанчлууд багт явагдаж байна. За бид нар энэ ажлаа эрчимжүүлэхэд тулд 7 хоногийн ганцхан 3 дахь өдөр амраал, бус өдөр амрахгүйгээр уртсан цагаар ингэж ажиллаад цагаан сарын өмнө бол хог хаягдлыг дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Одоогийн байдлаар яргуут, цагаанчлууд, аршаант багуудад хог ажилт хийж эхэлсэн бөгөөд 7 хоногийн лав гарагт ганц амран бусад өдрүүдэд хог ажилтыг хийж байгаа гэлээ. За энэ маршрут, энэ хурдаар баяраас өмнө нийт хог хаягдлыг бүрэн ачиж тээвэрлэх боломжтой гэсэн хариултыг өгч байна. За мөн гэр хорооллын зарим багуудад дуудлагын хог ажилтыг нэвтрүүлсэн. Тиймээс тухайн багуудад хог ажилтаас дараах хог хаягдлыг дуудлагын хог ажилтаар ачуулахыг зөвлөж байна. Нийгэмд буруу үлгэрлэх зарим үйлчилгээний газруудын үйл ажиллагааг хатуу хоригддаг, тусгай зөвшөөрлийг нь цуцалдаг тогтолцоо манад шаардлагатай байна. Жишээ нь орон сууцны нэг давхарт үйлчилгээ үзүүлдэг дэм буудлууд иргэдийн эрүүл, аюулгүй, амар тайван орчинд амьдрах эрхийг зөрчөөд зогсохгүй. Бидний хойч үед буруу үлгэрлэж байгаад иргэд гомдолтой байгаа юм а. Орон сууцны нэг давхарт үйл ажиллагаа явуулдаг дэм буудлуудад тодорхой дагаж мөрдүүлэх журам байтугай хэн зөвшөөрөл олгодог хэсэг нь ч тодорхой бус байсаар байна. За тэгвэл энэ асуудлыг зэгслэхгүй бол орчин суугчдын эрүүл, аюулгүй, ая тухтай амьдрах амрах эрхийг зөрчиж, үр хүүхэд багчуудад буруу үлгэр дуурайлал болж байгааг орчин суугчид мэдээлсээр байгаа юм а. Зөрчлийн тухай хуулиндаа шөнийн 22 цагаас хойш чанга дуу чимээ гаргах, бусдын амгалан тайван байдлыг алдагдуулахыг хориглосон байдаг. За үүнд орчин суугчид иргэд таны миний үр хойч үе, аав ээжүүд минь нойрондоо муудан чихээ даран тарчилсаар шөнийг өнгөрүүлсээр байгааг дуулгая. Одоо яг үнэндээ өсвөр насны хүүхдүүдэд өдрийн цагаар тэр буудлын цонхонд орж байж штэ. За минут тараараа эхэлсэн шүү. Одоо дуусч минут тараараа хэдэн минут болж байна гэдэг. Тэр юуны тухайд эдгээр тэгж минут тарж тэгж яаж идэв. Энд чи өсвөр насны хүүхдүүдэд ерөөсөө маш буруу үлгэр дуудаад болж. Ороо үдшийн цагаар одоо нэг ясандаа тэр буудчин хөшгөө хаахгүй. Тийм ээ. Тэгээд ерөөсөө нүцгэн шалдаа улсууд үүдээд архицсан сохтуу улсууд тэргээр нэг байж идэг. Одоо сүүлийн үед тэргээр хүүхдүүд их шохоорч иддэг болчиход байна шүү дээ. Тэр манай ардтад баг сургуулийн хүүхдүүд байна. 4-р 10 жилийн баг сургуулийн хүүхдүүд. Тэднэрөө ер нь одоо тэр манай ордсын юугаар ордсны код нь ядж идэгцсэн. Тэргээр байж шүү дээ. Чи хашгичаад байна. Тий арай. Чи дуулаад байна. Хашгичаа дуулаад байна шүү дээ. Би амармаар байна. Би амармаар байна. За би дуулахгүй шүү дээ. Гэхдээ энэ зургт би дуулаагүй. Энэ зургт харж ирсэн. Энэ зургтыг би өвжижсэн. Тэгэхээр энэхүү одоо дүрс бичлэг дээр юу харагдаж байна вэ гэхээр тухайн одоо ундрам гих буудлын ирсэн шөнийн 1 цагаас хойш бол одоо өөрөө ч гэсэн согтуу үйлчлүүлэгчтэйгээ хамтаар одоо ингээд бусдын амгалан тайван байдлыг алдагдуулж байгаа дүр зураг. За энэ бол 1-р сарын 2-ны өдөр болсон. За үүнээс хойш 10 хоногийн дараа буюу 1-р сарын 12-ны өдөр за тухайн буудлын эзэн өөрөө за хэсэг бүлэг хүмүүсийн хамтаараас шөнийн цагаар архитан согтуурж одоо дуу чимээ гаргаж одоо бусад иргэдийнхээ оршин суугчдын одоо өөрсдийнхөө өмчөнд за мөн орон гэртээ амьдарч байгаа иргэдийг бол одоо 5 тухаар нь алдагдуулсан ийм мэдээлэл бидэнд ирээд байгаа юм а. Харамсалтай нь энэ бүхний эцэст өмнөөс нь ял авсан мэт цагдаа нар
дэг журам сахиулах гэж шүн өдрөгүй иргэдтэй нийлэн тэмцэнэ. За гэсэн ч тэмцэл газар авахгүй харин ч буудлуудын эзэд ресепшнгээс эхлээд шөнийн цагаар буудалтаа архитан согтуурч төр захиргаа удирдлага хяналтын байгууллагуудыг иргэдтэй нь басамжлан за шөнийн техник цагаас хойш архитан согтуурсаар байгаа гинэ. Эд хуулийн цорхогч андахгүй торгуулах төдий аргалаад аль эсвэл шүүхээр заргалдаад дийлээд сурчсан зэрэгс харахад за ард нь нөлөө бүхий дарах зэрэг цүнх баригчид ч байгаа юм биш үзгсэн хардлага төрж байгаамаа. Угаан өөрчлөж байгаа нөхдүүдтэйг архичсан шас хот юм байсан цагдаа хурж ирээд аваад явсан. Дахиад 10 хоногийн дараа баахан нөхдүүд дуулалдаад байсан. Эзэн нэг залуу шинэ үйлчлэгч ордсон гээд энэ манай эзэн ингэнэ энэ хүн өөрөө орчлоо. Би одоо эзэнтэй юу ярих вэ гэдэг ингэж байж шít. Энэ ерөөсөө энэ хууль одоо манай хуулийн эц одоо нэг ясандаа ажиллаа хийхгүй байд юм уу? Хийгээд уучраахгүй байд юм уу? Аль 9 сард бол бодлогын хэцгээд хөгжлийн бодлогын хэц, нийгмийн бодлогын хэц баахан комисс яваад энэ чинь тухай бүр бүтэн өдөржин юу байгаад энэ дэм бууд чинь 80% таа байдаг юм байна тийм ээ. Энэ чинь 20% таа гарсан юм шүү дээ. Одоо тэгээ яагаад таарчих болдгоо. За буудлууд нь одоо шөнийн цагаар амгалан тавин байдлыг маш ихээр алдагдуулж байна. За нөгөө талаас тухайн орчны одоо амьдарч байгаа бага насны хүүхдүүдэд маш одоо буруу үлгэр дуурайл үзүүлж байна гэсэн одоо ийм санал гомдол маш их ирж байна. Одоо сүүлдээ бүр рефрешн хүртэл шөнийн цагаар согтуу үйл ажиллагаа явуулаад танаа дээр эрүүлжүүлэгдэжсэн гэдэг ийм гомдол одоо бичлэгтэйгээр ирж байна л да. Ер нь яг зөрчлийн тухай хуулиараа юу гэж заасан байт юм болоо та энэ тал дээр бас мэдээлэл өгөөч. За зөрчлийн тухай хуулийн 55 дугаар зүйл дээр нийтийн зориулалтаа орон сууцнд шөнийн цагаар бусдын амгалан тайван байдал алдагдуулсан бол хүнийг 101-тэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгох, аж ахуй нэгжийг бол 1001-тэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгох гэсэн хуулийн заалттай байна. Яг орон сууцны байранд үйл ажиллагаа явуулж байгаа дэм буудлуудад тусгаалan гаргасан хууль бол байхгүй. Энэ хуулиар л зохицуулагдаж явж байгаа. Ер нь бол удаа дараа ийм зөрчил гаргаад ивэл бас хариуцлага нь өөр байдаг болов. За одоо яг зөрчлийн хуулийн заагдсан үгээр бол тийм заалт бол одоогор байхгүй. Гэхдээ үйл ажиллагааг нь зогсоох талаар бол холбогдох байгууллагууд нь бол шаардлага өргүүлж ажиллаж байгаа. Ижлийн хяналтын ерөнхий газрын 505 дугаар тушаал айны өөрчлөгдөд нодны одоо 149 дугаар тушаал гэж одоо гарсан мэргэжлийн хяналтын ерөнхий газрын. За энэ дээр болохоор зэрэг 17 оны 19 оны өдрөөсний А149 мэргэжлийн хяналтын байгууллагын чиг үүрэгт хамаарлагын асуудлыг жагсаалт шинжилэн батлах тухай гэдэг. Энэ бүртээ Монгол Улсын агентлагийн тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын дөрөвтгийг үндэслээд ерөнхий газраас чиглэлээр тухайлбал одоо энэ дид үтс хяналтын чиглэлээр, барилга техникийн хяналтын чиглэлээр гээд манай улсын байцаагч нарын яг эрхэлсэн асуудлынх нь ажил үргэх нь хуурийн доо ийм үйл ажиллагаанд мэргэжлийн хяналтын байгууллага хяналтчлалт хийж өгч болохгүй гээд ингээд заасан. Ийм учраас энэ яахрахгүй энэ дэм буудлын тухай асуудал манайх болон засаг даргад ингээд шатч тараад ирээд энэ дээр нэг тогтсон нэг ойлголцтой болж хамгийн 3 дахь нэгэн бол нэг нэгдсэн журмаар байгууллагууд жишээ тухайлбал цагдаагийн газар, мэргэжлийн хяналтын газар, холбогдох байгууллагууд нэгдэж нэг хэмжээгээр нэг сайн хийгээд гарцаа яаж шийдэх ёстой юм бэ гэдгийг шийдчихмаар юм шүү. За эдгээр дэм буудлууд нь нийгэмд буруу үлгэр дуурайл үзүүлж за босромог үйлдэл явдлын уул уурхай болж байна. За орчин суугчдыг хэлж байгаагаар тодруулах хэлэхэд за өсвөр насны хүүхдүүдэд тухайн буудлын цонх орчим доторх дуу чимээг чагнан за цаг хугацааг хэмжин инээлдэж суух нь өдөр тутам ажиглагдах болсон гэдгийг хэлж байна. За үүнээс улбалан нийгэмд ямар буруу үлгэр дуурайлал болж байгаа нь харагдаж байна. Мэдээллийг сэтгүүлч Саран Чимэг бэмж авалтнаар хүргэлээ. Орон нутгийн удирдлагууд төдийгүй иргэдэж Орхон аймгийнхаа талаар ярихдаа Эрдэнэт хот хэмээн өнгөрөх дуртай байдаг. Гэтэл энэ хотод ямар ч төвшний байгууллага за тэдгээрийн ажилчид ажилдаа хариуцлагагүй хандаж байгаагийн нэг жишээг та бүхэнд хүргэе. Өнөөдөр аймгийн онцгой байдлын газар болоод мэрэгжлийн хяналтын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, нийгмийн эрүүл мэндийн төв, Баян өндөр сумын засаг даргын тамгын газар зэрэг байгууллагуудын төлөөлөл хэвлэлийн хурал хийж сэтгүүлчдэд сүүлийн үед тулгамдсан асуудал болж буй томуу төст өвчний тархалт болоод гахаан мэлзэн өвчний талаар мэдээлэл хийсэн юм а.
Ингэхдээ бүх байгууллагаас мэдээлэл өгсөн бөгөөд бүгдийнх нь ярьж буй зүйл утга агуулгын хувьд ижил боловч тоо баримтанд зөрүүтэй. Нэг нь өөр тоо илгээр нөгөө нь үгүйсгэж зассан байдалтай. Бүр 10 минутын өмнө ярьснаа хүртэл өөрчлөн тайлбарлах тохиолдол гарч байгаа юм. Нийт аймгийн нутаг дэвсгэртээр үйл ажиллагаа явуулж байгаа. Нийтийн хоол үйлдвэрлэгчдийн ажлын байр танав төхөөрөмжийн хариуцлага халдваргүй зүйлтийг худалдаа үйлчлэгээ ялангуяа мах махан бүтээгдэхүүн. Тэр дундаа бол гахаан мах махан бүтээгдэхүүн худалддаг, борлуулдаг, түгээдэг ийм зэгүүд дээр хариуцлага халдваргүй зүйлт ариун цэвэр эрүүл ахуйн дэглэмийг хангах үйл ажиллагаанууд зохион байгуулад явж байна. 2 сумынхаа хэмжээнд. За өвчлөл гарсантай холбогдуулаад нийт аймгийн хэмжээнд бол 266 гахааг сэг зэмийг олж илрүүлж ингэж устгасан. За үүнээс 242 нь бол өмнө олдсон сэг зэм. За бусад 24 гахааг бол ингэж устгаж заав журмын дагуу хариуцлага халдваргүй жил болшилсан. Үндсэндээ энэ өвчнөр малын сэг зэм гэдэг утгаараа бол 242 гахаан сэг зэмийг устгасан юм байна. Харагдчихсан байсан. Дээр нь устгасан гахаах юм бол 3 гахаа баг тийм. За тийм. Буруу тавьчихлаа. За өвчний хувьд бол бид яг зариу дээр устгасан малын тоо бол 3 өвчлөөд устгасан мал ерөнхийдөө бол иргэдийн хайсан хогийн цэг дээр байгаа бол гахаан сэг зэмийг устгасан тоо хэмжээгээр бол аймгийн хэмжээний 266 амтны сэг зэмийг устгалаа. За устгалын ажлыг бол бид стандартын дагуу мэргэжлийн хэлтийн байгууллагын хяналтанд ор хийж гүйцэтгсэн. За энэ ажлын үр дүнг цаашид хадгалж үлдэхийн тулд бол иргэдтэй зориулж бас нэг хэдэн төрлийн зөвлөмжийг хөргүүлж байна. За нэгдүгээрт гахаан махан бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа худалдаалдаг үйлдвэр аж ахуйн нэгжүүдийн хувьд бол лабораторийн шинжилгээгээр баталгаажсан эрүүл ахуйн шаардлага хангасан үндэсний бүтээгдэхүүнийг худалдаанд гаргах хэрэглэх. За гахаатай иргэд өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд бол гахаан гаралтай бүтээгдэхүүнийг үндэсэндээ хэрэглэхгүй байх. За үйлдвэрлэлийн болон хоол үйлдвэрлэлийн газраас хайсан хоолны хаягдлыг гахаан тэжээлд ашиглахгүй байх гэсэн ийм зөвлөмжүүдийг хөргүүлж байна. 242 сэг зэмийг бид нэр хогийн цэг дээрээс илрүүлж болшилсан шүү. Түүнээс 200 гахаа бол энэ өвчнөр өвдөд үхчихжээ гэж бас ойлгож болохгүй. Тэр булшилж явах олдсон тэр сэг зэмээс дээж авахд энэ төрлийн вакцин вирус нь гарсан гэдгийг ойлгоорой. Тэглэр өвчлөл бол бас тэр өвчин орж өгсөн байгаа бах. Мал арчилгаагаа арч цаг зүүрийн нөхцөл орж өгсөн баг. Тэглэр тэр тоо бол бас харьцангуй ойлголт. Энэ өвчлөлийн шинж тэмдэг илэрсэн гэж дүгнэлт мал эмнэлгээс дүгнэлт ирснээс хойш голомтонд байгаа 7 гахааг яг албадан ингэж устгасан байгаа. Устгасан тэр гахаанаасаа бол дээж аваад улсын мал эмнэлгийн төв лабораторид хөргүүлсэн. Уг нь бол альва нэг хэвлэлийн хурал зарлаж мэдээлэл өгөхөр болсон бол зарласан цагаасаа хэдэн минутын өмнө болов цуглаад мэдээлэлээ нэгтгэж ярих зүйлээ хуваарлаад авчихсан байх нь тэдний ажил үргийн нэгэн хэсэг баймар. Гэтэл нэг л мэдээллийг хэдэн янзаар ярьж байгаа нь ажилдаа хэр хариуцлагагүй ханддгийг нь илтгэж байгаа юм. Үүнээс гадна манай удирдлагууд Эрдэнэт бол хот гэж их ярьдаг. Гэтэл хот битгий хэл зарим жижиг орон нутагт ямар ч хэвлэлийн хурлын үеэр хэвлэлийн мэдээ бэлтгэн сэтгүүлчдэд мэдээлэл болгон өгдөг. Гэтэл Орхон аймагт энэ талаар яриад ч хэрэггүй. Хизээч хэний ч ямар ч хэвлэлийн хурлын үеэр зохион байгуулагчид хэвлэлийн мэдээ бэлтгэдэггүй нь харамсалтай. Түүнчлэн хэвлэл мэдээллийнхэн төрийн албан хаагчдаас хүн сурталтад тулгарлаггүйгээр мэдээлэл авах талаар ярих ч юм биш. Хэн нэгнээс яриа авахар очиход миний оронд тэрнээс авчих. Тэрнийг үг гэд хэлчихье гэд бие рүүгээ түлхсэн хариу сонсохгүй байна гэдэг бол хизээч бүтэхгүй мөрөөдөл гэж хэлж болно. Мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 маань 2 сарын 6-нд засгийн араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. Хүүхдийн хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. За сайн байцгаана үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах ярилцлагаар үргэлжлэн урьж байна. Тэгэхээр энэ удаагийн зочноор
За Эрдэнэт хот гэж байхад за Орхон аймгийн Монгол Ардын хувьсгалт намын даргасан Мянган Баяргой оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгэхээр таны хувьд бас нам удирдах явсан тухайн үед бас орон нутгаа удирдах одоо төрийн бодлого чиглэлийг бас их хэрэгжүүлэх чиглэлтэй ажиллаж исэн тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн яг Монгол орны одоо байдал одоо ялангуяа одоо төр засгийн байдлын талаар та санал сэтгэлдээ хэлэхгүй. Ер нь одоо нэлийн сэтгэл зовсон ийм үйл явдлууд болж байна. Бид нь бол энэ болж байгаа үйл явдалд бас сэтгэл зовж энийг одоо яагаад ийм болчихв? Цаашид яах ёстой юм гэдэг талаар бас манай ахмадууд бас ярилцаж санал онлоо ярих ийм үеуд гарах юм л да. Тэгэхээр энд манай ард түмэн намаас итгэсэн манай энэ удирдах төвшөнд ажиллаж байгаа боловсон хүчнүүд бол үнэнгүй энэ ард түмний ашиг сонирхлыг хамгаалах тэдний төлөө тэмцэх энэ үйл хэрэгт бол бас их хангалтгүй ажиллаж ээжээ гэдэг нь бол одоо энэ амьдрал дээр харагдаж байна. Ард түмэн бол одоо маш их зүйлийг хүсэж байгаа. Түүний дотор намын гишүүд ч одоо их зүйлийг хүсэж байна. Тэгэхээр энэ дээр үед бол одоо социализм үед гэж манайхан ярьдаг л да. Яг нь социализм бол бас гажсан хөгжлийн хурц тэр үед хорд бол бас цаашдаа явах боломжгүй болсон ийм зүйлүүд онлайн талаас ч гэсэн практикийн талаас ч гэсэн болж исэн. Тэгэхдээ ер нь энэ намын удирдах боловсон хүчний төвшөнд ажиллаж байгаа энэ хүмүүсийн ёс зүй, хариу үйлчлэг, сахилга бат энэ ард түмний гэсэн сэтгэл бол үнэндээ өөр байжээ. Одоо ингээд харьцуулаад харахад бол яг та бүхний ажиллаж явах үед бас ямар байв, ямар хандлагаар ажилладаг байв? Гэхдээ ер нь тэгж худлаа хэлэх, ард түмнийг хоорох, одоо ингээд нэг шудраг дүр исгэж ард түмний төлөө зүтгэж байна гэж иймэрхүү байдал бол тэр үед байгаагүй. Жинхэнэ ард түмний эрх ашигын үүднээс. Би одоо зүгээр холын жишээ нэгийг дурдъя л да. Эх орны дайны үед Зөвлөлт холбоот улсын ардын хамшраатын газрын дарга байсан Луночарский гэдэг хүн эх орны дайны үед одоо эх орны байдал тэгээ ард талын байдал одоо энэ хүмүүсийн эдийн засаг энэ хоол ундны асуудал ямар хөө байдалтай байна вэ? Энийг одоо яаж энэ дайны үе нөхцөлд хангах вэ гэдэг ийм асуудал ярьж яхад одоогоор бол ч одоо засгийн газрын тэргүүн. Тэр хүн бол нарийн бичгийн даргадаа одоо ингэж бичиж гаргаж ирсэн байгаа юм л да. Чи надад нэг ганц хэрчим далах олж өгөх боломж байна уу гэж. Тэр их том орны одоо тэр санхүү эдийн засаг аж ахуй хэрэгжилж байгаа дарга хүн одоо тэр нэг ганц хэрчим далах олоод идэх боломж бол тэр хүнд ямар нэгэн аргаар бол тэр үед гिचний дайн болж исэн ч гэсэн байшил баг. Тэгэхдээ жинхэнэ эх орн ард түмний төлөө зүтгэх гэдэг чинь өөртөө ганц талах альсуулж чадахгүй, өөртөө ганц талах олж чадахгүй байна гэдэг чинь ер нь ганц гараамч бай юу л олдноо тэрийг одоо ард түмэнд эх орондоо зориулж ирсэн юм сайхан жишээ байна шүү дээ. Тийм ээ. Одоогийн үүсэж байгаа нөхцөл байдлыг бас Ахмад хүний хувьд та юу гэж харж байна? Ер нь үгүй энэ бол одоо ерөөсөө манай энэ намаас одоо итгэж энэ янз бүрийн албан тушаалд их хуралд ч одоо дэвшүүлж гаргаж ил байна. Янз бүрийн төвшөнд одоо хүмүүсүүдийг дэвшүүлж ажиллаж байна шүү дээ. Аймаг орон нутгийн төвшөнд ажиллаж байна. Улсын төвшөнд ажиллаж байна. Тэгэхээр намын боловсон хүчний бодлого одоо үнэгүй одоо ер нь одоо алдагдсан. Энэ систем нь алдагдсан. Дээр үд чинь бол ерөөсөө намын боловсон хүчнийг бол баг тушаалын ажлаас дэвшүүлэн тавьж тэгээд амьдрал дээр шалгаад тэгээд тушаад тэр хүн цаашдаа ард түмэн эх орныхоо өмнө одоо тэр ард түмнээс намаас даалгасан энэ итгэл хариуцлагатай үүргийг биелүүлж чадах хүн үү биш үү гэдгийг одоо ингээд шат чаданд нь шалгаж ийж тэгээд тэр зохих төвшний ажил тавьдаг байсан байхгүй. Одоо бол зүгээр одоо ингээд нэг бэлтгэгдээгүй хэлхэн ч хаашаа юм дгүй бас нэг ганц нэг сургууль төгссөн сургууль нь одоо дандаа курс тийм ээ одоо нэг тийм хэлбэр аргаар төгссөн ийм одоо улсууд чинь тэгээд нэг одоо энэ улсууд ярьдгаар нэг цүнх барьж гүөх нэг хүн дагаж гүөх нэг ингэж ээжл одоо нэг албан тушаал олж авчих шүү дээ. Тэр нь цаана ямар өвхтэй зүйл одоо ашиг сонирхлын юутай
одоо хор гүнэлтэй тэгээ яг уу гүн дээр ард түмний төлөө зүтгэж байгаа мэт болов цаанаа тэр хүн бол бэлтгэгдээгүй учраас тэр аливаа асуудалд хандахдаа жинхэнэ зарчимтай байр суурнаас тийм ээ одоо хандж чадахгүй шүү дээ. Одоо тэгээ нутаг усаа бодсон, танил талаа бодсон, ах дүүгээ бодсон иймэрхүү маягаар одоо ингэж ажиллаад байхдаа зэрэг чинь энэ ард түмч өнөөдөр өөдөө гарахгүй шүү дээ. Одоо ард түмний амьдрал ямар байна вэ? 20 хэдэн жил 30 жил болж ил байна одоо энэ бид нэг холын юмнаас хайгаад байх хэрэггүй. Бидний ах トゥ таньдаг нөхдүүдийн амьдралыг ингээд хараад байж хахад тэдэнд одоо зээл хууль олдож гин үү олдохгүй тийм ээ. Ер нь амьдралын нөхцөл бол сайжрахгүй тэгсгээл одоо төвшөндөө тэгээ төвшингээс доошоо буурах иймэрхүү байдалтай байна шүү дээ. Тэгэхээр энд бол дээрээсээ л энэ боловсон хүчний бодлого бол ер нь үндсэндээ системээр алдагдсан. Тэгэхээр одоо альч намууд тийм ээ яг энэ болсон өвчний тухай таны ярьж байгаа шиг бас юм бас одоо бодлого нь алдагдсан, тогтолцоо нь алдагдсан ч гэдэг юм ийм байдалтай байна гэдээ ард түмэн ч гэсэн бас одоо шүүмж хэлээд байгаа. Тэгэхээр одоо яах ёстой юм болоо? Энэ намууд маань энэ улс төрийн болсон өвчнийг хэрхэн бэлтгэх ёстой юм бэ? Гэхдээ энэ ард түмний ярьж хэлж байгаа энэ олон түмний сэтгэл санаа одоо судалж үзсний үндсэн дээр энийг өөрчилж болно шүү дээ. Болохгүй зүйл биш шүү дээ. Тийм ээ. Ялангуяа одоо энэ үнд чинь намын энэ альва боловсон хүчнийг бэлтгэх энэ сургаж хүмүүжүүлэх, тэрийг ажил практиктаа шалгах, тэгээ ямар төвшин уурган төсний дараагаар ийм өндөр хариуцлагатай албан тушаал өгөх юм бэ гэсэн ийм бодлогыг бол одоо улс орны хэмжээнд нарийн боловсруулж энийг хэрэгжүүлэх ажилд бол орох ёстой байх гэж ингэж бодож байна. Ер нь энд бол бас ч одоо ингээд боловсрол юуны төвшинг аваад үзэхэд хуучин үеийг бол энэ чинь гадаад дотоодод бэлтгэгдсэн янз бүрийн улс оронд явдсан, юм үзсэн, харсан ийм улсууд байна шүү дээ. Тэр улсуудээс чинь сонгоод одоо зүгээр энэ сонирхолтой улсууд гүгээд ажил төрөл аваад байгаа болохоос энэ үний цаана ерөөсөө одоо ингээд нэгэн тийм систем одоо ингээд болохоо болцсон учраас эдэнтэй ингэж орооцолтод яах вэ, ингэж хөөцөлдөд яах вэ гэдэг ийм үүднээс зүгээр ингээд байж байгаа өч төвчний сайхан боловсон хүчин байна шүү дээ. Энийг чинь судлах хэрэгтэй шүү дээ. Судлаж олж тогтоох. Тэгээд тэр одоо өссөн ч вэ, хүсээгүй ч вэ улс орны хэрэгчийн үүднээс юм хийчих маар ийм улсуудыг чинь суглаж гаргаж ирж одоо тэгээд тэр үндсэн дээр бэлтгэх бүр зорилготой. Одоо ингээд цадын дарга их чи одоо маш их дээр үеэс л бэлдсэн л одоо юм ярьж байгаа шүү дээ бүр л. Одоо тэгэл мөн одоо яг энэ дээр одоо өмнөх одоо та бүхний бас зөвлөгөмжийг бас авч явах шаардлагатай байна. Гэхдээ ер нь одоо та бүхнээс яг санал авч исэн зүйл байгаа юу одоо тусалцаа. Хон бол одоо хаяа нь уулзаж бариад бидэнтэй бол уулзах юм бол байна л да. Тэгэхдээ бүр зориг тавиад бүр одоо нэг шин санаанаас энэ ер нь ганцхан биднийг биш намайг биш л дээ. Ер нь энэ ахмад үеэсээ одоо сонсох эднийг одоо яах асуудал чинь улс орны хэмжээнд маш хангалттай байна шүү дээ. Энэ дотор чи яг бас тарих толгойн одоо муудсан гар хөлн салгалтсан одоо бүр хүнд юм хэлэх нүтгийг л өөрийгөө авч чадахгүй болцсон усуд ихэнх нь байна л да. Ер нь тэгэл чинь насны жамаар тийм болж байна. Өвчин зовлонд одоо орж байна. Гэхдээ бас энэ чи юм асуучхмаар бас суралцчихмаар улсууд энэ улс орны хэмжээнд бас тодорхой тооны хүмүүсд байна шүү дээ. Тэдний чинь бас хүндэтгэж үзээд хийж явсан ажлыг одоо харгалзаж үзээд эдэнтэй ч уулзаад одоо ингээд энэ улс орны хэмжээнд ийм их одоо дээгүүр одоо аймаар юм болж шít. Тэгэхэд одоо энэ орон нутагт төр нь одоо энэ үнийг авч үзэж энэ үний чинь байр сууриа илэрхийлэх энийг одоо аль нь зөв юм аль нь тэр талцахтай биш. Ерөөсөө болж байгаа юмд одоо энэ орон нутагт чинь байр сууриа тэр дээгүүр л баахан юм болоод байдаг. Энэ аймагуудад энэ аймагуудын талаас илэрч байгаа энийг дэмжиж байгаа ч юм уу эсэргүүцэж байгаа ч юм уу тэрийг зөв гэж байгаа буруу гэж хэлж байгаа юм ерөөс алга шүү дээ. Тэгэхээр энэ тэмцэл бол үндсэндээ хөлгөө явж шүү дээ. Тэр дээр нэг баахан улсууд дэмжиж байдаг. Орон нутаг ерөөсө таг юу болж байгаа юм энийг сайн гэж үзэж байгаа юм уу? Саар гэж үзэж байгаа юм уу? Одоо энэ чинь нэг иймэрхүү байдлаар байхлаар чинь энэ ерөнхийдөө бас энэ чинь үрдэн гөрхтөнд хүртэл хэрвээ тэр залуучууд буруу зүрүү ярьж байгаа бол бас орон нутаг байр сууриа илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Хэрвээ зөв гэж үзэж байгаа бол тэднийг одоо бас ямар байдлаар зөв гэж үзэж байгаа юм тэрийг илэрхийлэх
одоо орон нутгийн намын байгууллагууд байж байна. Орон нут тодорхойлцсон. Тий одоо тийч бас нэг санал ондоо нэмэрлээд эн чинь хүчийг сааруулах юм уу? Хүчийг одоо нэмэгдүүлэх юм уу? Энэ талаар чинь энэ Аж аймгийн одоо энэ дэс одоо энэ илэрхийлсэн тийм байр суурь бол одоо энэ харагдахгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол бас нэг л ямар учиртай минусуудын мэдлэг боловсрал тааруулаад байгаа юм уу? Ийм юмд үнэлэлт өгнөлт өгч чадваргүй байгаа юм уу? Эсвэл ерөөсөө одоо энэ нэг аль нэгэн талд байгаа учраас аль нэгийг одоо дэмжиж хэлчих бол буруут чинь гэж айгаад байгаа юм уу? Энэ чинь нэг иймэрхүү ойлгомжгүй байдал байгаа учраас энэ цаашаа бас хүч авахгүй энэ боломжгүй энэ муухай үйл явдал чинь ингээл тэнд үргэлжилээл байдаг огцор гайл байдаг огцордгүй нэг хэсэг нь огцруулахгүй л гэж. Энийг чинь бас нэг талд нь гаргаж энэ ард түмнийг айван тайван байдалд оруулах энэ ажил төрлийн цааш нь явуулах асуудал дээр хаана анхаарахгүй бол зүгээр нэг хэдэн хүний ажил шиг л ингээл байж байна. Тэгэхээр энэ За баярлалаа. Тэгэхээр оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд тодруулах ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн зочноор Монгол Ардын хувьсалт намын дарга гасан мянган баяртай ярилцлаа. Танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Шинэ жилийн одоо хичнээн одоо он гарсан ч гэсэн шинэ жилийн бас гарсан даруйханд уулзж байгаадаа баяртай байна. Тэгээ бас танаа телевизийг бас байнга үзэж харж идэг. Ингээд энэ альва нийгэмд болж байгаа үйл явдалд бас үнэн зөв дүгнэлт хийж энийгээ цаашд олон түмэндээс сурталчилах ажилда их амжилт гаргаарай гэж хүсэн ярих байна да. Оргил мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд тодруулах ярилцлагаар үргэлжлүүлээ. Энэ 18 маань 2 сарын 6-нд засгийн газар Араас хүлцэн тохиолдолд ус өөрлөх боломжтой. Хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Чухлыг шударгаар шуурхай хүргэн ураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ өндөрлж байна. Үзэгч та бүхэнд хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн цагаагаарын мэдээллийг хүргэх болно.